Ээждээ үнсүүлээд аавдаа хөтлүүлээд эрдэм сурахаар явлаа да гэсэн гэгээ мөрөөр сурагчийн ширээн тохоо нийлүүлэн сууж аавсыг анх заалгасан тэр үеийн алдрайхан жаалууд сурагчийн ширээ сандал самбар шохой хичээл ном үерхэл нөхөрлөл гээд алсад үлдсэн шүүгаант 10 жилийн нөхөдтэйгөө дуусшгүй дундрашгүй нандин дурсамжуудаараа жигүүр хийж дурсамж бий болгож түүх болгон үлдээлээ. Бидний дурсамж нандин, бидний нөхөрлөл үнэн ч билээ. Арвин эрдэнэ шимийг хүртсэн ачид багш нараа санаж явна. Тэртээ он жилүүдэд өмссөн форм, тэртээ он жилүүдэд үүрсэн цүнх, тэртээ он жилүүдэд сурсан эрдэм, тэртээ он жилүүдэд эхэлсэн нөхөрлөл гээд дурсамж яриагаар үргэлжилсэн юм. Тузан цэцэг ахиад ургахгүй санаа сэтгэл догдолон цангинах хонхон дуугаан дандаа сонсохгүй ангийн хаалгыг зөөлхөн хаагаад алдрайхан насаа үлдээлээ баяртай сургуулийн хаалгыг зөөлхөн хаагаад сурагч насаа үлдээлээ баяртай. Дурлаж хөлсөн сурагч нас минь дурсгалын цомог болон үлдэж. Дуу нийлсэн найзууд минь чимээгүйхэн дотроо мэгшлээ. Дасаж энэгсэн ордон минь баярын дууцаар гялтганаж. Далай уужин багш нар минь багтлын өнгөөр бишиглээ. Эрдмийн өргөнөөс ниссэн алдрайхан шувуухай бид. Инхрийнхэн зүрхэндээ жаахан охид хөвгүүд хിവэр эргэж уулзах бүртэн багийн зангаран хөгжилдөж энэ яваанасаа гэртех гэрэлт дурсамжаар хөглөе. Он цагийг хамт тулсан ангийн охид, орон зайг хамт илээсэн ангийн хөвгүүд, нар ухтаж гүйсэн үе тэнгийн найзууд минь насан туршдаа нэг ангийн хаан бид. Хаврын бүлийн борон надтай цуг норсон хайрын анхны зурвас бихэн нурсаж бүдгэрсэн ширээний ард сэлсэн үг бүхэн төхөглж чиний тухай бодол хайрын дуу болж игшилэн. Өргөцсөн хавар сургуулийн хаалгыг хааж уянг болсон дугаар ангиараа дуулсуусан би бинэ түшин далдгүнга мартацгааж нэг ангийн хүүхдүүд тоотой хаврыг үдлээ. Он цагийг хамт тулсан ангийн охтууд Охтууд орон зайг хамт илээсэн ангийн хүү нар ухтаж гүйсэн үе тэнгийн найзууд минь насан туршдаа нэг ангийн хаан. Он цагийг хамт тулсан ангийн охтууд орон зайг хамт илээсэн ангийн хөвгүүд Насан туршдаа нэг ангийнхаа.